Сонгогчдоо өрөө мэдгүргийн өнөөдөр 2015 оны 4-р сарын 22-ны өдөр тав гэрэг Улсын маань эсвэл Улаанбаатар хотод оройн 17 цаг 58 минут болжээ. ТВ студийн 1-р сүүг Тэнгэрлэг радио FM 103.6 телеканалд Монголын комментчдийн үгүүлслийн бодлыг сонсох чөлөө тэндрийг таны өмнө дэлгэж байгаа. Монгол коммент бүх аягууд идэвхтэн байгаа гэдгийг нэвтрүүлгийнхэн донцогч дуулгая. За ерөнхийдөө бас найруулагчийн зүгээс одоо ганц хоёр чултхны минутын боломж олдох юм бол аль болох амжиж эртхэн эхлүүлэхийг л бодож хичээж байгаа. Энэ бүх одоо нэвтрүүлгийн туршид ярагдж байгаа хилэгдж байгаа асуудлуудаас бас гарч үзэгдэж харагдж байгаа үрдөнгүүд бас өнөөдөр түрүүчээсээ жихэнд дуулдаж байгаа их сайхан гэрэлтэй өдрүүдийн нэг гэж би олзуурхаж омогшиж ярьмаар байна. Хоёрдугаарт нь бас одоо эфирийн найруулагчийн хувьд бас 2 минутын гисэн нэвтрүүлгийг өмнө оруулж байгаа нь бас хоёр ч гэсэн хүний сэтгэгдлийг унш ганц ч гэсэн хүний загтлыг унш гэсэн боломж олцоог олгож өгж байгаа юм байна гэсэн ийм бодол байгаа. За цахим ертөнцийн өнөөдрийн дуулаа нэг зэрэг онцлоод хэлээд өгөөч. За өнөөдөр нөө 5 толгой Эрдэнэс 5 толгой компаний гүйцэтгэх зөвхөн Батсүр. За намынхаа одоо лидерүүд болох Батүл, Гончигдөөс нарт загтэл хаягдлаж явуулсан байлээ. Ил загтэл. За энэ дээр болохоор ямар асуудал ярьсан гэхэлэр зэрэг за би одоо өчнөө одоо ингээ гуйла 50 гаруй хоног хоригдлоо. Ингээ гуйгаад янз бүрийн шатны байгууллагуудад нь хандаад батлан талд гарах хүсэлтээ илгээсэн боловч одоо хүсэлт хүлээж авахгүй байна. Тийм учраас одоо намын гишүүд минь намайг дэмжиж өгөөч гэсэн захилыг илгээсэн байна. Энийг Арцсан намын бүлэг ярилцаад за дээрэс нь улсын хурлын дараас гисэн сүүлүүд авилгалтаа тэмцэх газар тодорхой чиг үүрэг өгөөд байгаа энэ асуудлууд нь за энэ намаараа хамгаалж нэг хүний аварч гарах гэж байна гэсэн бас асуудал байна л да. Ерөнхийдөө бол энэ хүн Эрдэнэс тавтлах компани захирлаар ажиллаж явах үед нийтдээ бол Батсүр гэдэг хүнтэй холбоотой 5.4 тэрбум төгрөгийн асуудал яригддаг юм. 5.4 тэрбум төгрөг. За эндээс чинь баг 4 орчим тэрбум төгрөг нь нөгөө алдартай гов павер нөгөө дэнзэнгийн ихнэрийн компани. Зүгээр юу гэж хэлэх гээд байх хэрэг зэрэг юм шудраг байхтай гоё гэж ярьдаг. Энэ бол одоо эрх хөргс намын үндсэн лооцсон мөрөө. Энэ намын дараг удирдлагуудаар ажиллаж исэн үе үеийн одоо засаг төрийн эрх баржсэн улсуудын хилдэг ганц үгнээ шудраг байлдаг гэж. Жишээ нь хууль хяналтын байгууллага шүүх цагдаа прокурор авилгалтаа тэмцэх газрын мөрдөн шалгаж байгаа хэрэгт улс төрийн нам нөлөөлж болдгийм бол энэ байгууллагуудын үүрэг өрөөл нь Монголд юу вэ? Олон удаагийн үйлдэл болж штэ. Олон удаагийн үйлдэл. Савсков сенсэс эхлээд бүх шатанда ерөнхийлөгчөөс эхлээд их хурлын дарга хүртэл бүх шатанда шүүх хууль хяналтын байгууллагын үйл ажиллагаанд хөндлөнгөөс нөлөөлдөг ийм тогтолцоо манайхаас үүрэг газар байдаг юм. Хуулийн байгууллагадаа нам нөлөөлөд эхэлсэн ийм сонин ялдарсан тогтолцоо ч одоо юу гэсэн үг вэ? Хэрвээ үнэхээр Батсүр гэдэг хүн мөнгө идэж уугаагүй юм бол тэрийг хуулийн байгууллага тогтоогоод өгнө үсттэй. Тэр хүрх хугацааг нь харж тэсгүү байгаа нь өөрөө юу хэлээд байгаа цаана гэдэг ийм хардлага яваад эхэлсэн. Өнөөдөр энэ Twitter дээр бас явж байгаа нь түрүүн пүүжигээ хар тарагдсан. Улсын хурлын дарга зандаа хүүгийн бол давлигтаа тэмцэх газрын удирдлагыг дуудаж уулзаад өрөөндөө дуудаж уулзаад та нар энэ хүн амьтныг юу юугүй барин 50 одоо аваачаад хорчдгоо болоё гэж. Юу гэсэн үг юм гэхээр зэрэг тэр Батсүрийг гаргаалах гэсэн үг юм шиг л сонсогдож байна. Энэ хүний буруутаа буруугүй бол бид шүүхгүй л. Бид шүүхгүйтэй адилхан их хурлын дарга битэн шүүгээч. Ардчилсан нам битэн шүүгээч. Тэр шүүн тунгаагаад эцсийн шийдэг нь хэлэх ёстой хүмүүст нь тэр боломж эрхийг нь олголоо. Гэдэг нэг асуудал руу. Өнөөдөр дараагаар нь яригдсан нэг зүйл болохоор дахиад иргэд нэг оюутгатай холбоотой асуудал чинь сөхөгдөж эхэлсэн. Оюутгын өнөөдөр яасан бөхөр зэрэг Өмнөгов аймагт 30 жилийн гэрээ багварсан. Бас нэг дуулаантай гэрээ үзгэлсэн. Энийний дараа энэ гэрээ үзгэлсний араас нь Усыг хурлын гишүүн Гамбаатар мэдээлэл хийсэн. Өмнөговыг бол одоо үлгэрийн далаа болгох тийм төлөвлөгөө танилцуулаад Өмнөговын засаг дарга удирдлагуудыг суулгаж байгаа гэрээ байгуулчих. Нөгөө Баяр цогт зөрөгт Баяр дарга энтрийг суулгаж байгаа үзгэлдэг гэрээтэй яг адилхан. Арай нэг жоохон жижиг очив. Гэх мэтийн асуудлууд ерөнхийдөө бас өнөөдөр цахим ертөнцийг уул уурхайн салбар руу нэлээд гоц санхаар хандуулчих шиг л боллоо. Өөрөө хэлээд орох уу? За. Монгол комментэд нэгдцгээе. За 18 цаг 3 минут үзэгчтэй цагаат харуулаад дэлгэсэндээ ортол цугаараа. Эхний мэдээллийг үнцэгнээ сайтаас онцолж байгаа. Батсүр мөнгө төгрөг идэж уух хүн биш ээ гэж. Ерөнхийдөө энэ хүнийг суллуулах ардчилсан намын практик хөтлөөд эхэлжил. Бүхэл бүтэн бүлэг нь хуралдаж Батсүрыг яах вэ гэдэг асуудлаар 3 цаг ярилцчих. 3 цаг гаран гэж байгаа. Ардчилсан намын бүлэг хэрвээ хин нэгэн хэрэг толбогдсон этгээдийг яах ихийн шийддэг болсон юм бол авилгалтаа тэмцэх газараа татан буулгаа. Прокурорын хэрэг байхгүй Монголд. Энэ шат шатны шүүх байгууллагууд хэрэггүй манад. Та нар хин нэгнийг хорих эсвэл хоригдсныг суллах асуудлыг ярьдаг болсон юм бол Монгол усад зүгээр л ардчилсан намын бүлэг байх болно.
ийм хандлага руу та нар иргэдэгэ түлхэж эхэлж шүү. Энэ дэр маш дэлгэрэнгүй мэдээлэл үүсэх. Өчигдөр 13 цагаас эхлээд орой болт сунжилтлаа оролцсон. Ардчилсан намын бүлэг ямар асуудлыг хилцсэн гэхээр зэрэг Эрдэнэс тавтолгой компани гүйцэтгэх захирлаасан Бацуурийн захтлын талаар хилцсэн. Гишүүд зөвхөн энэ асуудлаар гэхэд бүтэн 3 цагийн турш ярилцлаа гэж. Тэгээ хуралд 10 гаруй гишүүд суусан бөгөөд намынхаа удирдлагуудаас юу болоод байгааг тодруулж бухимдлаа илэрхийлсэн. Тэгээ яага Бацуурийг хөтчөө гэж. А тэгсэн өнөөдөр зөвөрөөд их хурлын дарга нь авилах тамц газрын даргад чиглэл өгч. Бити хүн хориод вэ? Тэр дундаа одоо өөрийнх нь намын нөхдүүдийг бити хориод гэж. Тэгээ би нэг зүйлийг л асуух гэсэн. Инкул дарга хэрвээ Бацуур гэдэг хүн ардын намын хүчлээтэй байсан бол яах вэ? Энэ хүн шударга ёс зүйн гаралтай нэг хүн байсан бол яах вэ? Ингиж хэлцэх үү? Ингиж ярих үү? Ингиж авилах тамц газрын даргад үүрэг өгөх үү? Ингиж бүхэл бүтэн төрийн асуудал хилцэх ёстой бүлэг нэг хүний асуудал дээр 3 цаг маргалдах уу? Энэ намчирхал гэдэг юм чи хэрэгс хэтэрлээ найзуудаа. Улс их орныг хамгийн их дампуурал самарж байгаа юм чи энэ болж шүү. Үн зэгмээ сайтаас их суралцтай нь үзэж болно үзэгчтэй. За. Оюутлагын өнөөдрийн дуулийн мосон гэрээ олдоо цэгмээ сайтын нүүр утсан дээр байж байгаа юм аа. Оюутлагын удирдлагууд Өмнө Говь аймгийн Хан Бог Цомтой 30 жилийн гэрээ байгууллаа. Өмнө Говь аймагт биш Сумтаа нь байгуулж байна одоо. Хан Бог Цомтой. Ойдлогын компани Өмнө Говь аймгийн Хан Бог Цомтой 30 жилийн хугацаатаа хамтын ажиллагааны гэрээ байгууллаа. Хамтын ажиллагааны гэрээ байгуулах ёстол 70 задгад хоттолдог. Бас нэг сүртэй ёсол хийсэн. Хамтын ажиллагааны гэрээ. Яг нөгөө нэг юу байгууц одоо чиний зургийг хартаа. Хүмүүс нь солигдсон, байршил нь өөрчлөгдсөн болохоос биш. Яг нөгөө нэг чихэн дээр цэцэг ургуулж исэн гэрээний одоо хүүхэд нь явж байгаа юм. 2010 оны 10 сарын 6-ны өдрийн гэрээ. Тий. Яг тэр харагдчих. Тэгээ 30 жилийн хугацаатай. Бид нар юуг үгүйсгээд маргалдаад байгаа юм бэ? Юу нь болохоо байцсан болохоор оюутлагыг болохгүй нэ гэж шүүмжлээд байгаа юм бэ? Энэ улс төржилт юм уу? Эсвэл юу юм гэдэг зүйлийг бас зарим нэг хүмүүст ялгаж салгаж ойлгуулмаар байна. Одоо фүзетер бол бас зарим нэг усуудад үн нэргүй бас. Тэр энэ намын одоо бууны нохой энэ. Оюутлагын болохгүй асуудлыг нь ярьсан хүн яхараа явж чад ийм тэмтгийн ян зэнзийн усуудтай нус наалдаа явчихдаг юм бэ? Ийм байгаа юм заа юу? Та нарт би ганцхан жишээ сонсох. News цэгмээ үгүй icon item цэгмээ сайт үлээ. Тийм ээ? Тий, item цэгмээ нэгэд мэдээллийн сайт. Засгийн газар Луурын гэрээнд гарын үсэг зурх нэ гэд. Ганбаатар гишүүний яриа байна. Ийм байхгүй юу ойдлогоч өөрөө. Барай төгтөө нэрлэгч. Энэ тань орой явчих. Орой явчих дээр 3.58 сая 0.2 сая доллар 0.2 бид авсан. Энэ бол яваа бид өрнөх гэж байгаа. Нам ташиг нар татвар нар нам ташиг татвар хэзээ ч авахгүй гэдгийг одоо баталгаажуулж байгаа 600 сая долларын татварын маргаанаар нойлж байгаа. Дуучж байгаа. 2 тэрбум долларын дадлын хэтрэлтээс 1 тэрбум долларын Монгол ахстай байсан чинь нам ташиг энэ дээр байхгүй болж байгаа. Энэ нь ямар их мөнгө санагдаа? Энэ хэдэн яагаад сургууль хэдэн мянган цэцэрлэг өнөөдөр бид 800 цэцэрлэг хэрэгтэй байгаа бүх хүүхдээ цэцэрлэг тамагтууд яг байна. Дөрөвдөө хоёр тэрбум долларын 10% гаргах гэж байна. Өөрөөр хэлбэл гэрээ нэг заагаад 5 тэрбум долларын 10% оруулалт хийгээд тэгээд мөнгөчөөд ирэхийн алдаа тэр мөнгөөрөө утас үйлдвэрлэлийн өгөгдөж байгаа тэр мөнгөөр утас буцааж өөрөөр хөрөнгө оруулалт хийх болохоос биш. Мөнгө болчоод мөнгөө зарцуулахгүй нэмж бидгүй хат толгой барьцаан тавьж мөнгө аваад байгаа бол шударга ушээ а гэрээ нэг бас байгаа. Ийм байхгүй юу? Ийм юм байна. Хара татвар 0. Ноогтл ашиг 0. Чи сонсогд. Зөвхөн тэр одоо хөрөнгө оруулалтынхаа зардлыг хэтрүүлсэн 2 тэрбум ам долларынх нь тэрбум төгрөгийг Монголд одоо ноогтл ашигаар ирэхсэн тэрбум төгрөгийг тэр нь чингээгээд 0. Тэрбум долларыг 2 их 80 шахуу төгрөг байхгүй юу? Улсын төсвийн баг 3.1. Уу ийм л ямиг л яриад байгаа штэ. Тэгээ өнөөдөр чи тэр тарих угаалтыг бол хааж байгаа тийм үү? Манайхан бүгд тарж байгаа. Монгол Улсын ерөнхий сай цаахан билгийн нэг тарих угаалт юу гэж явж байгаа нөхөр зэрэг 30 сая долларын татварт нь одоо уучлалт үзүүлж байгаа юм шиг ийм эвдэрлийн гэрээ гээд байгаа шүү дээ. Эвдэрлийн гэрээ 30 сая доллар гэж ярь. 30 сая доллар чинь тэрбум долларын юу юм бэ? Их мөнгө санагдаж байгаа 30 сая доллар гэхээр. Гэхдээ 1 тэрбум ам долларын хажууд юу юм?
ингэж энэ дээр нэг жижиг юм онжуулж ингэж анхаарал татангуутлаа нөгөө талд нь ийм юм хийдэг байхгүй энэ найзууд. Энийг л хилээд байгаа. Айтом гэдэг мэдээллийн цахим сайт байна лээ. Энд л ороод үзэх тав хүн бүр дэлгэрэнгүй үзчих болно. Би цагаар химнээд ерөнхийдөө ийм юм болоод байгаа маа. Би хамбог цомынхын ч гэсэн хандаж хэлье. Та нар 30 жилийн гэрээч байгуулж болно. 300 жилийн гэрээч байгуулж болно. Ашиг гүтэн гэж гизүү дээ. Ийм оюутлогоос бол. Одоо бид нар улсыг барахгүй болчихно. Аймгийг нь барахгүй болчихно. Сүүлдээ сумтаан тулж ажиллаж шээ. Энэ чинь сумын баялаг биш, дэлхийн баялаг байхгүй юу? Оюутлогоо гэдэг чинь. Хамбог цомын баялаг биш. Хамбог цомыг хөгжүүлэх асуудал яригдах хэмжээний нөөц биш юм. Дэлхийд Монгол улс ямар байх вэ гэдэг өнгийг тодорхойлох орд байсан юм аа. Ингээд явсан бид нэрээс. Ийм л зүйл байгаа ш. Одоо яг энэ чи миний ард Эрдэнэ чимэг гүшүүний жиргсэн жиргээ байж юм л да. За таван толгой өнөөдрийн гэрээний дагуу бол бид ориалти 2% авнаа. За энэ нь жилд 25 сая доллар, энэ нь жилд нэг хүн 1 доллар 65 центийн ноогдлын ашиг 5 толгоос үрдэнэ. 60 жилд 68 доллар гинэ. Уу тэгэх хүн одоо өнөөдөр төрж байгаа хүүхэд 60 жил оюутгаас ноогдлын ашиг үртээд ингээ хувь аваад явлаа гэхэд 68 доллартай 60 настай таалд төсөх нь штэ. Тэгин. Тэх юм байна. Тий. Одоо цаараа 1 жилд 2 доллар хүрхгүй штэ. Монголын иргэдэд ирж байгаа ашиг нь. Аа. Уу тэг би нэг юм гайхад. Энэ их хурлын гişүүд чинь мэдчихэж штэ. Эрдэнэ чимэг гişүү хилжэж штэ. Тоог нь бодоод. Гамбатар гişүү ярьж штэ. Аа. Уу тэг бүгдээрээ мэдээ мэдсээр байгаа ягаад утгад идэх юм бэ? Яагаад заавал буруугийнх нь талд гац ад түмнээс уралж байгаа юм шиг. Энэ яг тийм уралж байгаа үйлдэл байхгүй. Иргэдээс иргэнээс уралж байгаа үйлдэл байхгүй. Ингэж уралж байгаа юм шиг нөгөө талд нь гарч зүтгээд идэх юм бэ? Би энийг л юус ойлгохгүй. Ямар их ашиг үүдэг. Өмнө нь тэр гэрээ үзүүлсэн тэр сайдуудад атархаад идэх юм уу? Энд тийм олон хаос энтэр нь гарч ирж мэрээ дуулаа энтэр болохоор зэрэг тэрэнд ингээд жоохон оо шахалгаад идэх юм уу? Бүр үнэн сонирхолтой ийм нөхцөл байдлууд байна. За чааш жоох яах вэ? За. За мэдээний сайт яамдуудаас сураасан автомашинуудын хилийн заставуудад хуваарлж ийн гэсэн хэвтэйг мэдээлэл олон нийт түргэсэн байлээ. Хэрэгтэй газраа л хэрэгтэй юм хэрэгтэй. Энэ машинуудыг яах вэ? Одоо тэрний энэний бизнес болтой ингэж ингэж зарах нь борлуулагдах нь ингэж ингэж дарга нарын жолооч авах нь их нарийнхээ нэр дээр шилжүүлж ийн эндэрхдэг маргаан дээр өнөөдөр ямар ч байсан ерөнхийсэт хаавч нэг цэг атгахчлаа. Хураагдсан том аврын джип автомашинуудыг шатгуу их зарцуулдаг энэ джипүүдийг хэрэгтэй газар нь боيو хилийн зэргийн ангийн нэгтгэлүүд дээр хуваарлж өгье гэдэг шийдвэр гаргаад одоо энэ машинуудыг хилийн зэргийн ангийн нэгтгэлүүд рүү тарааж эхэлж байгаа юм байна. Болж ийн л гэж бодож байгаа. Тэгээд нөгөө талд нь юм. Эхнээсээ хэрэгтэй газараа яг авдаг. Монгол улсын дахин хилийг хамгаалж байгаа цэргүүд морь унаж идэг. Жинхэнэ их орончтой шүү дээ. Энэ цэргүүд морь унаж идэг, явган гүйдэг. Гэхдээ энд нэг хитэн найзууд болохоор нэг юм дангасан жип төсөө юм өнгөр ардж тансгалж идэг. Энийгээ бүр эхнээсээ болохгүй яасан. Одоо ямар ч юусэн бол нэг энэ төрийн албатаа сурааж байгаа жип болвол ийм тийм болох нэ гэдэг хэрүүл маргаан цаашаа үргэлжлэхгүй байх. Хэрэгжилтийг нь бол бид нэр харна нэхэн шалгана. Айл анги нэгтгэлүүд дээр ямар тэрэг очиж байгаа юм байна гэдгийг нь бол ард иргэдэд асууж хэлж өгнө. Мэдээ цэгийн сайт их сурвалжтаа тавьсан шүү. За энэ өнөөдөр бас налаахын засаг даргатай холбоотой асуудал бас маш ноцтой асуудал гараад ирсэн. Нүг тамгаа авч цогтаад өгнө хөр. Аудитын шалгалт орсон чи яасан гэ? 17.1 тэрбум төгрөгийн зөрчил илэрч байгаа. Нэг гэн засаг дарга дээр. Гүт ийм одоо дураараад өргөцсөн үйлдэл гэж юу гэдэг юм? Бид нэр бүхэл бүтэн Монгол улсын ерөнхий сайдтай хэрэг холбоотой алт уугийн сайдтай асуудал ярьж хахад тэр хүний хэрэгс 3 тэрбум ам доллартай яргэжсэн шүү. Тэс үлдээ одоо үнэлцэлгүй энэ төр болоод ингээд дуусчихсан. Нүг 888 төслийн үрэнд. Аа. Нэг дүүргийн засаг дарга удаа 17.1 тэрбум төгрөгийн асуудалд орцсон байж байгаа. Наара. Болдоо тэр яаж огчин хүлдсэн бэ гэдэг түүхэн гээд залуу.com сайтын нүүр удсан дэрэж байгаа. Тус дүүрэгт бол аудитын газрын шалгалт орсон байгаа. Болдоо тэр даргын хувийн хөрөнгө мөнгө хаанаас ихтэй иргэдэн бүр түүхэн ойлгож эхэлж байна. Учир нь налахын засаг ноён Болдоотар дуудлага худалдаагаар дамжуулан төсөв төвлөрүүлэх ёстой газрын төлбөрийг дуудлага худалдаа ямар нэгэн сонгон шалгуулалт явуулгүйгээр олгож нийслэлийн төсөвт 17.1 тэрбум төгрөгийн хохирол учруулсныг аудитын шалгалтаар тогтоож ийгч зөвхөн газар зараад 17.1 тэрбум төгрөгийг хотын төсөвт орох хүйсэн төсвийг л шамшигтуулсан зөрчил энэ үеч аудитын газрын 14 онд нийлүүлэх төсөл арга хэмжээ үйл ажиллагаанд нь хийсэн шалгалт байж аудитын албаны шинжээч цог өргөдөх ахлаад орсон юм бил. Тэгээ би нэг зүйлийг гайхаад.
болохгүй байгаа бол тэр хүмүүсээ сольж яхаа болдог. Энэ хүн болохгүй байна гэдэг асуултыг одоо миний мэдж байгаагаар жилийн өмнөөс эхэлж ярьсан шүү дээ. Энэ алахын засагт дарга чинь хамгаа аваад зүгтчлээ гэсэн. Дүүргийн иргэдийн хурал нь хуралдаад энэ хүнийхээ одоо хууль бус энэ байдлууд дээр нь үндэслээ шийдвэрээ гаргаад иргэдийн төлөөлөгчдийн хурал нь огцруулах санал дээр нэгдлээ гэсэн. Сүүлдээ одоо хаалгуу дивдсэн тамга тэмдэг авсан авсан гэл бүү маргаан мэтгэлцээ явьжсэн эцэстээ бүр ингэдэг ганц удаагийн аауд эдийн шалгалт ороход 17 тэрбум дөрөв гараад ирчихсэн. Ядаж яваа Монголын төсөвт 17 тэрбум дөрөв чи юу юм бэ? Тэр нэг дүүрэгт шүү дээ, ганцхан дүүрэгт. Налах дүүрэгт 17 тэрбум дөрөвгөр хэдийн юм хийж болох вэ? Гэхдээ энийг бүр одоо хотын дарга мөрөд яагаад анхаардаггүй гэдэг нь би ойлгохгүй. Дүүргийн засаг дарга нар ч наймгуудын засаг дарга нар ч газрын наймаа хийгээ сууж идэг засаг дарга нараа ерөнхий сайд ч гэсэн яаж чад. Нэг л намын томилгоо гэдэг юмар л хамгаалаа байж идэг. Энэ нөхцөл байдлаасаа татгалзаач ээ л гэж хэлэх гээд. За улсын мен дээр нэг юм бичлэг тавьчихсан чи энийг үзүү. За. Энэ төц зэрхлэгчд гэдэг нөхдүүд байгаа юм. Энэ найзуудыг бол бид нар хэвээр үнэхээр хэвээр улаан чэйжээрээ өмөрдөх хамгаалт. Хэвээр боломж боломжндоо зүтгээд амьдралаа залгуулад явж байгаа бол Монгол төрөөс гойсон биш. Яадаг юм гэдэг ингээд өмөрөх гээд тэгэхэр өөрсдөө иргэд нүү өрцөр өшгөлдөг нэг ийм нөхцөл байдал. Ийм байгаар та нарыг албад нь нүүлгэлгүй л яах вэ? Би одоо ингээд бүр дөнгөж хэдхэн өдрийн өмнөх Монгол коммент нэвтрүүлгээр ярьж ирсэн. Та нар энэ нэг мө жижигхэн төсөргөлөгчтэй ноцолж жохороо. Энд тэмдгүү замбраага алдсан баар буудлуудтайгаа тэмцэлдээ энэ төр гэд ярьж ирсэн. Би яг санаж байна. Кик гэд компани төсөө шахах гэдэг юм байна. Тэгсэн эдгээр чи ингээд хийдэг юм ба шүү дээ өөрсдөө. Яа юм бэ? Нара. Шо төцнөөс арх цар. Ингээд хариултын нөгөөд архийн нөгөөд явуулж байна. Түргүү үйлчлэгээний цэг түүц. Би одоо энэ хүмүүсийг бид нэр яаж өмөрөх вэ? Ийм байхад чинь яаж хамгаалах вэ? Тэ одоо бусад адилхан түүцсний бизнес эрхэлж байгаа хүмүүстээ одоо яг ийм үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүс нь маш том дарамт учруулж байна шүү дээ. Одоо нэг ийм ивэр дөрөглөр зэрэг одоо бусад гимгүү байгаа түүцнүүд чинь одоо та нарт ийм үйлдэл хийдгийм байх шүү гэл хаах чожлох арга хэмжээ рүү авчих шít. Хоёрдугаарт нэг юм баам л. Одоо энэ дээр үнэлнэ гэдэг бол утгагүй юм. Утгагүй юм. Тийм үү? Энэ хүмүүсийн ухамсар сэтгэлгээ тэн үзэлцгэл ёстой. Дээрэс нь хяналт шалгалтаа сайжруулах ёстой. Түүнээс юу гэдэг? Хуучин төвцөнд болохоор харигцаагаад шин төвцөнд зарахгүй гэсэн үг биш тэй. Тийм биз? Тэн дотор байгаа хүн нь хинбэдэл асуудал биш. Одоо өнөөдөр энэ Баянзүрх дүүргийн дарга удирдлагууд юу гэж ярьж байгаа хэрэг зэрэг энэ төцнүүд ч өөрөө харигцаагаад байна шүү дээ. Та нар тэгээд энэ хуучныг нь нүүлгээд шинийг тавьчихаар зархаа болчих юм уу? Тэр энэ мэтийн асуудлууд ч бас нэр ёстой бүжигийн хэллэлээр бусдтаа тун дараатай нөхцөл байдлыг үүсгэж чинь шүү. Улсын мэдээ сайтын мэдээллийг сурулж байсан юм. За энэ Солонгос иргэнийг барьцаалж ална гэж сүрдүүлсэн байх юм. Шуурхай мен дэр энэ сарын 17-ны өдөр бүлгэтгэдэд Солонгос улсын иргэнийг барьцаалж амь насанд нь халтгийг завсан хэрэг гарлаа гэж Монгол улсад хуулийн дагуу бизнес эрхэлж байсан Солонгос иргэн К гэх эмэгтэй одоогор эмнэлэгт хэвтэй эмчлүүлж байна гэж байна. Тэгээ хохирогч эмэгтэй Солонгосын нэгэн группээс мөнгө оруулахаар Монгол улсад ирсэн байна. Тус группийн хөрөнгө оруулсан компани Монголд алтны уурхаан олборлолт хийдэг нэгэн бөгөөд 13 оноос хойш манай улсад амьдарч байгаа гинэ. Энэ хэрэгт Т гэдэг эмэгтэйг цагдаагийн байгууллага шалгаж байгааг нь сэжигтэнтэй хохирогч К барьцаалуулахаар 15-аас 16 залууг хөлсөлсөн гэсэн албан бусын мэдээлэл явж. За ямар ч үс энэ иргэнийг бол барьцаалж хээр авчиж алан тална гэж занл хийлсэн нь бол одоо үйлдэлээр нотлогдоо цагдаагийн байгууллагад шалгагдчихна. А цаана тэр захиалсан хүн бас нэг тэгээд эмгэгтэйгийн нэр яригдчихэ. Хуулийн байгууллагын хэлэх ба. Миний зүгээр одоо бодож байгаа хандлага надад одоо төсөөлөгдөж байгаа мэдрэмж юу вэ гэхээр зэрэг ийм байдлаар бид нар Монгол улсад аялалч жуулчлалын салбарыг хөгжүүлэхгүй. Иймэрхүү мэдээ сонсоод одоо солонгосчууд ирж Монголд хөрөнгө мөнгө өгөхгүй. Ийм байдлаар гадныхан ирж Монголд хэдэн ногоон өрөхгүй юм баггүйд. Нэг өвөр Монголыг өвдөг дээр нь сөхрүүлээд нэг Солонгосыг хээр аваачиж занл хийлээл энэ мэдээ чинь дэлхийд даяар гэрлийн урдаар тарж байгаа шүү дээ одоо.
энэ онлайн ертөнц гэдэг чинь зүгээр уучлаараа яста бүр хормын дотор тардаг болсон. Тэгээ энэ мэтийн үйлдэлээ залуучууд минь жоох ухаантай байж хямжуугаа чийл гэж хэлэх гээсэн. Бас л одоо нэг хүний мөнгө төгрөгөл авах гэсэн ийм л үйлдэл юм байлээ. За нөгөө нүүрсний машинуудын чих асуудал дээр шатар сайтар нь цэг тавьчихж байгаа юм байна. Төмөн говьчууд бол нэг сүүлийн үед нэг том бэрхшээлтэй байсан яад гэхээр зэрэг нүүрс тээвэрлээд буцахтаа хятад руу гарахтаа бол угаасаа тэр нөгөө хувийн компани замдыг бүр явуултгүй хориглоод а буцахтаа хоосон явахтаа болохоор машин хөнгөрцөн байгаа шүү дээ. Хөнгөрцөн учраас сайхан яв гэж явуулдаг 20 сая төгрөг авдаг. Богнохон зайн зорчиход. Энэ хурамч бол одоо энэ нүүрсний замд байгаа нэг хідэн жолооч нарыг сүрүүлж гинэ, сүрүүлж гинэ гэдээ ярьж исэн энийг ямар ч хэсэн нэг хөрөлсөх сайд бол нэг цэг атгасан юм билээ. Замын хурамч гэдэг юмыг бол тэгэлцсэн билээ. Одоо энержи өссөн улсын замаар явсан чил ямар нэгэн байдлаар хураамж төлдөг энэ асуудал цэгцэрсэн гэж байна. Цаг цагийн сайт дээр бүр яриа хөрөөд байгаа мэдээлэлд нь байна лээ шүү гэж. За сэтгэлдүүд явуулаад ирнэ. За цэцэгдэл миний цаг ирлээ гэж. Тэгдэ. За тэтгэврийн насыг 55 65 болгоно гэдэг байх юм аа. Энэ төр 25 жил нас нэмэгдүүлэх ямар арга хэмжээ авсан? Харин ч үргэлж төгшөөж идэх уухыг нь үнд оруулж маргааш яах вэ гэж үргэлжийн сэтгэл санаанд дарамтланд оруулж байгаа үстэй. Гэтэл өгөх нас хүртэл ажилуулж байгаад тэтгүрээч авч чадахгүй болтол нь мүлхүүлэх нэ. Тэр одоо хөгштийнхөө хөлсийг мүлжиж ашиг олох хэмжээнд хүрчээ. Хизээч зөвшөөрөхгүй ээ гэсэн байна. За магадгүй нөгөө цалин тэтгүрээ тавих мөнгөгүй хэмжээнд бас очицсан байж магадгүй утсаас нөхөө очиж магадгүй юм тий. Засаг дарга нь нэддээд байхад чинь хариуцлага тооцохгүй байгаа нийслэлийн дарга нь өөрөө идэж байж магадгүй шүү дээ гэсэн байна. Орой минь оюутны талын талаар мэдээлэл өгөхгүй юм уу? Оюутан бүхэнд л хэрэгтэй байх шүү дээ гэсэн. За оюутны 70,000 асуудлаар яригдж байгаа юм юу ч алах. За миний мэдхээр бол 3 сарын 1 гэсэн одоо тэр чинь бүр талийчлаа шүү дээ. 4 сарын 1 болсон, 5 сарын 1 болох. За энэ өдрийн мэндийг хүргье. Ажлын өндөр амжилт хүсье. Өөрөө нийгэмд болж байгаа болохгүй байгаа бүх асуудлыг ярьж байдаг тоойртой баярлаж өгдөг шүү. Энэ зөвлөгийг заавал уншиж өгөөрэй. Баян Онгор аймгийн Ус цаг үрийн орчны шинжилгээний албаны дарга оюун чимгэн цаг үрийн байгууллагын хувийн компанид болголоо. Манай хамт олон ажил хийх боломжгүй ажиллах нөхцөлгүй болсноо дуулах гэсэн юм а. Ажлын байрны дарамт шахалт ёс зүйн харьцаа бүдүүлэг зан хүн гүтгэх нь хэрэг сэтэрч байна. За нэгдүгээр үйлчлэлтний нийтлийн байгууллагыг татан болгож хамтын сан нэрээр сар бүр 20,000 төгрөг авч байна. 92 ажилчин 20,000-ыг үржихлээр сая 800,000 төгрөг сард өгж байгаа юм байна. За байнгын ажлын байранд олон жил ажилласан мэрэгжлийн хүмүүстэй хугацаатай гэрээ байгуулж одоо хүртэл хөдөлмөрийн гэрээгүүгээр ажилуулж байна. За 3-р эрх мэдэл албан тушаал ашиглаж намын шугамар ахトゥ хамаатан садан авч төрийн үйлчлэгээний байгууллагыг хувийн байгууллага болгож хувирлаа. 4-р мэрэгжлийн боловсон хүчнүүдийг сольж халдж оронд нь мэрэгжлгүй төрийн үйлчлэгээний албан тэнцэхгүй хүмүүс авдаг. 5-р ажлын байранд гадны хүмүүс авчирч яригддаг танилцал ахトゥгийн ажилд авдаг хувийн ашиг сонирхолтой цаашид удирдах арга барилгүй цаг уурын мэрэгжилгүй альва зүйлийг байнгын шахалт дарамтар хийдэг энэ хүнийг зөвх газарт нь уламжилж өгнө үү та уламжлах ёстой юм штэ та нар болохгүй байгаа бүтэхгүй байгаа энэ асуудал чинь үнэхээр одоо 1 2 3 4 гээ нэрлэж чадчих юм бол эн чинь баримттай бол та бүхэл тэр хандах ёстой газарт нь хандах ёстой юм штэ бид бол яг ингэ л хилээл өнгөрч байгаа тэрийг одоо тэргүүр коммент хоёр тэгж ярьж ийлээ гэж авч шалгах нь одоо юу л бол би мэдэхгүй зүгээр шалгах шалгахдаг л байхгүй нүгүүл байх. Зүгээр яг ийм асуудал байгаа бол ажилчид нь өөрсдөө гар хөлийнхөө өсвөгийг зураад ингээд холбогдох албан хамт бол зүгээр нэг ийм юм байгаа юм. Манайхан болохоо юу гэдэг нэг ийм бүлэглэлийн шинж чанартай зохион байгуулалтанд орцсон. Тэгээ нэг хүн ингээд нэг шинэ алба авах гэж хүрээд ирэхээр ч юм уу нэг шинэ алба авахар зэрэгэл эсэргүүцэл нисчдэг нэг ийм нөхцөл байдал байгаа юм. Бага юм. Одоо жишээ нь энэ сүүлийн үед дуулан болоод байгаа энэ шуудангаас харж болж штэ. А энэ дээр жишээ нь ихний тэр дурдж байгаа асуудал байна шүү дээ. Үйлдвэрчний байгууллагыг татан буулгаад сар бүр одоо тэр дундын данс 20,000 төгрөг авч яах гэж. Энэ чинь бүгд л юм болж байгаа шүү дээ. Энэ хэлбэр лүгээ эргээд ямар нэгэн нийгмийн асуудал тулгарахт нь зарцуулах, үйл ажиллагаагаа сайжруулах чиглэлд нь зориулах гэдээ ингээд явдгал юм шүү дээ. Тэр мөнгөндөө хяналт тавих нь энэ та нөхдийн л одоо үүрэг хариуцлага байх л гэж би ойлгож байна. За 76 өөртөө тэтгэр авахааргүй хангалттай эдсэн болохоор бусад хүмүүс яасан ч яах вэ гэж бодож байгаа юм байлгүй дээ. Гэсэн байна. Оюутны талыг өгөө болооч ээ. Автобусын дүнгүү явсан дээр настай хүмүүс суудалт тавьж өгдөгөд давртсан гарууда гэсэн байна. За орой минь Баянзүрх дүүргийн 16 дор орол дандрын 61 дор байр цахилгаан усны тоолуурыг заалт бичихгүй та жилүү бичиж мөнгө аваад байна. Энэ арай дэндүү байна. Гэсэн байна. Ашигт малтмын тухай хуулийн 47-р зүйл заасны дагуу оюу толгойн нийт борлуулалтаас нөөц засагчны төлбөр 600 сая ам доллар татвар төлөх ёстой. За үүний тодорхой хэсэг 130 сая ам долларын татврыг акцийг татврын байцагч тогтоосны татврын үйлчлэхийн газрын татврын зөвлөл 30 сая ам доллар болт бууруулсан. Одоо бүр тэглэх тийшээ хандуулсан засгийн газар баталгаажуулах гарын үсэг зурх гэж байна. Гэх юм юу болоод байна вэ? Ингээд оюу толгоёо 50-д тооцож байгаа юм байх та. Таавал их орой ойлгож байгаа юм шүү. Оюу толгоёо бид нар чинь 50-д тууцсан юм шттэ. Эртээ явдгаараа явцсан. Одоо засах боломж байна уу гэж араас нь юу? Зас ерөөсөө сайтнд хүртэл
энэ төслүүдэд хөдөлгий гэж яриад байна. Энэ чинь хөдлөөд ихэлсэн. 10 оноо гэрээ зурдал хөдлөөд ихэлсэн. Одоо хөдлсөн 5 жил хөдлөөд биш. Хөдлөөд одоо ихлүүлэх гэж яриад байгааг би ерөөсөө ойлгот. За улсын хурлын гишүүд бүрд нийт төлөвчтэй юм уу? Бурмаа сайдаас асууж өгөөч ээ. Өөрөө дан дэлтэй бай гэж уриалж байна. Яагаад давхар дэлтэй болсон бэ гэд. За энэ ч бараг нийлэл хуучирчихсан. Хоёрын орон нэг жил үлдсэн шүү дээ, тийм ээ. Бурмаа сайдын хувьд бол хоёрын орон нэг жил үлдээд найз нөхдөнтэйгээ зөвлөсөн болохоор одоо дан давхар дэлтэй өмсөж дуусъя. Би өгнө өгмөр байна гэсэн шүү дээ. Би өгнө нэг дээд тайлчмаар байна гэсэн найзууд зөвлөд байна гэсэн тийм ээ. Имхтэй гүшүүд мшүү зөвлөд одоо хоёрын орон нэг жил үлдсэн гэсэн. За сайн байцгаана уу. Энэ өдрийн минь 21 дөр ороллоос гэр орол дундуур 1 дөр ороллын арын замтай холбох замын ажлаа эхлэв. Энэ онд хийгдэх автомашин шинэчлэх 6 ажилд ороогүй харагдналээ гэсэн байна. Тэр ороогүй л дээр. Бараг ороогүйгээр төлөвлөсөн юм шүү дээ. 10% зээл нь хизээнээс банкудаар хэрэгжиж эхлэх юм болоо хэлээд өгөөч ээ гэсэн ба. За сэтгэлдлүүдэд цэгцэлж байгаараа би эцэгчүүдэд хандаж бас энэ хүүхдүүд залуучуудад хандаж нэг мэдээллийг нууц эмээ сайт дээрээс хүргэх гэсэн. Дэггүй хүүхд залуусыг яах вэ гэдэг. Энэ сүүлийн үед бас нэг онлайнаар ийм нэг тийм сонин итгээд одоо яг нэг үг нэг хэлэхэд тэнэг гэх юм. Ийм үйлдэл хийж энэгээрээ одоо нэг тийм лайк цуглуулна гэж яриад байна. Нэг инк гэсэн нэг тийм хүүхдүүдийн одоо давалгаа эхэлчлээ. Энийг бас манай цагдаа хууль хяналтын байгууллагын хянаач ээ. Одоо нэг тийм амиа эрсдэлд орулж байгаа үйлдэлээр одоо тийм олон найдвартай болох гисэн. Ийм хүүхдүүдийн нэг тийм буруу хандлага давалгаадад эхэлчлээ. Тун аюултай нөхцөл байдлуудыг үүсгэж болохоор байна. Үүсгэж болохоор байна. Энийг би өөр холбогдох хуулийн байгууллагууд нь хэлэх гисэн. Одоо энэ хараа. Тэгээ тарилын уусан дээр ингээд тогтоод явчих. Эн чинь өөрөө нөл цахилгаанч цамт явж байгаа гисэн. Тэгээ энэ хараа. Нөгөө юуны гүр. Нарны гүр. Тэг ингэж зургнуудаа тавиад одоо их тийм яадгийн дэ энэгээр нэг тийм баатарлаг хүний дүр дордгиймүү олон хавар нэгэндээ гэж нэг удаа ингэж явцсан байж болно те хоёр дахь удаага байх үгүй юу гэж бүр маш анхааралтай бодож болгож үзээч гэж би нэг хуулийн байгууллагын хүнд хэлэх гэсэн. Хоёр дахь удаад нь эцэг эхчүүд энэ үр хүүхдүүдээ хаагур юу хийж яваг нь сайн хянаж байгаа ч нэгтэлж байгаа ч энэ их тийм сонин солиотой юм одоо энэ фэйсбүүк дүр давлгаалаад эхэлчлээ шүү. Би бүр одоо бүр зориуд хэлж байгаа шүү нэг бүр бодож болгож яваарай. Яг наадах юм бүр үзүүлээд байвал зөндөө байгаа юм. Би сүм бас нөлөө үзүүлж байгаа юм байна л да. Энэ юу гэхэлэр зэрэг энэ сэтгэлд нэрсэн юм. Энэ өдөр минь шүн өрөө цагаар том яндантай дрифт хийдик лаг залуус давхарах хэмжээ байдаг юм уу? Арай дэндүү юм аа хөөхд хөшөд унтдгваа гэд. Хотын төвийн арай томохон зайтал ба тэр нэг энэ машинтай залуучууд л одоо дрифт гэдэг нэг урлаг байдаг л да. Тэгээд энийг хийгээд л байдаг. Иргэн төрний орсон сүгчтэй амтуулж амруудгүй хотын захт гараад нэг юм хөө юмараа бас хөгжүүлж өрсөлдөж аюулгүй байдлын тэр хангаад явуул одоо тэрч бүр дүүрлээ л дээ. Би энэ иймэрхүү юм нэг сонин үйлдэлүүдийг юу ч ойлгохгүй байна. Тэгээд ийм хоёр одоо 9 давхар хоёр байшингийн хооронд үсрэгдэг. Тэгээд яг тэр үсрж байгаа гэхшнийхаа зургийг авч ингэж фэйсбүүк дээр тавьдаг. Тэгээд эн чинь бол юу ч тийм эрүүл үйлдэл биш байхгүй. Эрүүл үзэгдэл биш шүү. Энийг бүр одоо онцгой анхаарч бодож үзээч гэдэг үднээс л дуулгаж байгаа. За сайн өөрөө заавал уншаад өгөөрэй. Улс нийт арай дэндэж байна. 38,000 төгрөгснөө дата гэж хачин юмтай болчихсон. Датаан дуусвал хүн хэрэглэхийн эцэггүй болчих юм аа. Шулж ханахгүй юм аа гэсэн байна. За түүц хэрэггүй байнга тамиг ширхэлэн зардаг. Тав алхаад дэлгүүрүүд байхад автобусны буудлын түүцнүүд илүү зүйл шүү дээ гэсэн байна. За уншаад өгөөрэй. 4 сарын 21-нд 3 дугаар эмнэлгийн хажуугаас такси өөрөө цам гарын арын дэндэд гэртээ үргэлж бухта. Содном цэрэн овогт Ганбаатарын өвчний төг захин мөнлөх бусад бичигэрэмт. За энэ групт бидэг хүмүүс байна. Мартаж боосон тул зүс таних таксиний жолооч байвал энэ доор хуцуудаараа солигдогроо гэсэн байна. Нэг дугаар нь хэлж байна. 89-66-22-25 гинэ. За. За Архангай аймгийн хөдөлмөрийн хилц жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төсөлтөд насны хязгаар зааж байна. 35-45 насны 45-аас дээш насны үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүс яах болж байна? Энэ талаар холбогдох газар нь хийж өгнө үү? Архангай аймгийн хөдөлмөрийн хилц жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төсөлтөө энэ дахин үтсэж байна. За 18:27 минут болж байгаа юм байна. Энэ хүрээд нэг хэсэгкэн пауз авчихъя тэгвэл. За тийм. Тэр нэг сэтгэгдэл юмнууда цэгцлээ, захаа занаандаа бэлдээд байж. Өнөөдрийн үед бол реклам сурталчлааны үед бол танагтай байгаа цомхон байж байгаа. Та бүхэн төвчээртээ сууж байгаа сувгаас солилгүй бидэн лүү хандаж санал сэтгэлдүүдээ бичээд харилцаатай байж байгаараа эргэж студид толбогдохдоо та бүхний сэтгэлдэл загтлыг үргэлжлүүлээ цааш нь уншиж танилцуулж өгнө. За хамтгаад баярлалаа зөвхөн 18:37 минут. Сэтгэлдлүүд ерөөсөө пигд үрчлээ шүү. Хэсэг сайх явуулаад ирэх бүжээ. За тийм. За эрүүл мэндийн даатгалаар хөнгөлтөө жаруур үйлчлэг эми сангуудыг мэрэгжлийн хэлтийн газар шалгамаар байна. Эми үнэнд хяналт тавьдгүй болохоор бусад эми сангуудаас өндөр үн тавиад түүнээсээ хөнгөлөлт бодоод байх шиг байна гэж байна.
Хөвсгөл аймагт бөөрийн аппарат хэзээ орхон тодорхойгүй байна. Хөвсгөлийн харьяа иргэд өөр аймаг царай алдан бөөрийн аппарат сахин айлын өрөө хөслөн хэцүүхэн амьдарч байна. Энэ тал дээр хөвсгөл аймгийн засаг дарга нэгдсэн эмнэлгийн даргуулан эрүүл мэндийн дарга нар юу бодож явдаг юм бол тоо өөрийн ахトゥу нүдэг болгосоор тоодгүй байлгүй. Энэ асуудлыг ойрын хугацаанд анхааралтай авч хурдан шийдвэрлэж өгөөрэй. Гэсэн байна. Энэ ажлын байр арай хэцүү байна. Татлаа төтлээгүй хүн ажил давна гэд хүүхдүүдээ залуу ээжүүдийн ажил хийх эрх алгаа. Залуу ээжүүдэд ажлын байр бий болгож өгөөч. Цэцэрлэг тарах цагт ажил тардаг байвал сайн байх юм аа. Мэддэг хүмүүсүүд нь хилээд өгөөрэй хоёроо гэсэн байна. За өнөөдөр хүүхдээ хичээлд нь хөргөж өгөөд буцаж яваага түүц орсон юм аа. Тэгээ зогсоол байхгүй болохоор машин аварийн дохио гасаад нээлттэй өргөсөн. Хамгийн гол нь нэгч минут 1 минутч болоогүй эргээд гараад иртэл ачаа цугчих юм аа. Араас нь таксидад төгөөгөө очоод учраа хэлэх ерөөсө тоохгүй хүн хил амар дөрөвчих юм. Тэгээд мөнгөө тушаагаад ирэх гэтэл шууд карт уншуулад эндээс олгочихыг гэсэн гинэ. За одоо бүр үйлчлэгээ бүр л аим хөтөр шуурхаа болж байна. Явуудын карт уншигдчихтэй болсон тийм ээ. Оюутны 70 мянгыг болчих хэрэгтэй. Уус орон хэцүү байхад сурах ч нугасаа тэдний үүрэг шүү дээ гэсэн сэтгэл иржээ. За одоо хүүхэд залуусаа яанда хэдэн жилийн өмнө хилүүлж явд муу хилүүлж явж байсан гэсэн PC тоглоом арт тамхи янз бүрийн эсвэлс хол байлгадаг байж дээ. Одоо PC тоглоогоо болсон гадуур бөөм бөөнөр сохтуу дарвсан хүүхдүүд л ихсээд байна шүү. За төв басаны урд байдаг сэлб голын ойр орт тавд золдон ноход дайрч байна. Өнгөрсөн шагсаа өдөр намайг басан сэлэд гараад харих замдаа явхад дайрч хөөлөө. Нуугтж нэг юм саллаа. Энэ золдон нохтыг авааждаг газар байдаг бол хилж өгч туслаарэ гэсэн байна. За энэ золдон нохон асуудал нэмэгдэх. Айлын тижээж байгаа нохол янцлаа явууд тийм золбонгод ийлэхгүй лээ. За миний мессенжер нөө гацтгэн хэлж байна. За гацтгэн болно гэдэг чинь надаа сайх юм болж байна даа гэж. За Баянзүрх дүүргийн нийтлэг үйлчлэлийн газар 3 дараг үлжийн урал гэдэг их эрт тахтай юмд 2015 оны 1-р сард жирэмсний авралтын хүний орон томилогдсон ирээд мөрөөрөө ажиллаа хийгээд явж байгаа ажилтай албаагчид нейро хоёр нэгтлэн инженер менежер гэх мэт томорглон үндслүүгээр халаад оронд нь дандаа өөрийнхөө найз нөхд хамаацдаг. За ингээд доош нь унших боломжгүй болчоод ийм алдаа гарчлаа. Ингээд харуулж. Чи одоо яадаг юм бол? Чи ил байгаануудын ямар ч юм түүгүү түүгүү уншаад гач. Харин ил байгаан уртууд нь бол ингээд унших боломжгүй болчоод. За чи зэгтлээ явуулчихгүй. За тэгээ. Билгээ бүжээ хоёрт гэж байна. Сонгой архан дүүргийн 31-р хороо. Дамбын тунгалаг гэдэг иргэн захаа битсэн юм байна. За заавал уншаад өгөрөө гэж байна. Монголчуудтай хандаж уриалга гаргаж байгаа маа. Монголчууд биднийг холбож үүдэг та хоёртоо урт наслаж сайн сайхан бүхнийг хүсье гэж байна. Төмний нэг болон миний та бүхэндээ гурван чухал асуудлыг дэмжинэ гэдэгт итгэлтэй байгаа шүү. 1-р байр, 2-р махны үнийг бууруулах, 3-р цэцэрлэг сургал. Тэтгэврийн зээлийн хүүгийн мөнгө болох буулгамаар байна. Орон гэргүй байранд амьдрах боломжгүй хүмүүст баг хүүтэй зээл олгох, 2-р нөөцийн маханд зориулах тэр их мөнгийг ажилгүй 40-оос дээш насны хүмүүст малжуулах хөдөө сонирхолтой хүмүүст өгч тэр малаа мах болгох гэнэ. 3-р машин ачилтын мөнгөө цэгцлэж хувийн цэцэрлэгийг барихад хувь хүмүүсийг дэмжиа гэсэн ийм гурван сандыг хүргэж ирүүлж байгаа юм байна. Мах нөөцлж байгаа нэртэй бүтэхгүй ажил хийж яхараа мах нөөцлөх мөнгөөрөө мал аваад мал сонирхолтой усуудын хөдөө гаргая гэж. Иргэдээс ийм санаа гараа л байгаа байхгүй юу? Манай төрийн төвшөд л харахгүй. Одоо тэр нөөцийн мах одоо гарч эхэлж байгаа юм шиг үлээ тэ зарим газруудаар. Авж байгаа хугаалга шүү дээ. Ач холбогдол нь буурцсан одоо. За. Улаанбаатар хот Баянгол дүүргийн 15-р хороо өндөр настан бадарч телевизийн Монгол комментэд гээд за хэсэг захаа явуулаад байна. За, та хоёрын нэвтрүүлгийг хаяа үздэг боловч нэг их талархаж дурлаад байдаггүй л хүн. Хар цагаантай амьдралаас зөвхөн хар муухай бүхнийг нь онцлож яриад байхаар ихэнх хүмүүсийн сэтгэхүүд хар үр суулгаж цаашдаа яаж амьдрандаа гэсэн айц хүүдсийн далайд живүүлдэд байх шиг байна. Ялангуяа зарим нэг муу мэдээг тайлбарлах гэж чармайхтаа 10 гаруй минутыг зарцуулж байна. Сайн муу сайхан муухайг тэгш тэнцвэртэй ярьж байвал тайрын нэвтрүүлгийн үр дүн болно гэж байна. Баянгол дүүргийн 15-р хорооны иргэн бадарч гинэ. Оо тэгэлгүй яах вэ? За тэгвэл нэг сайхан мэдээ бас дуулах чинь одон төвийн гишүүн бас Twitter хуудсан дээр жигсэн байна. Баянгол дүүргийн хүүхдийн цуслангийн барилгын ажлын явцдаа танилцлаа. Тэрэлж үзэсгэлэнт газарт Баянгол дүүргийн мань хүүхдүүд амарнаа гэсэн байна. За тэгвэл Баянгол дүүргийн хүүхдүүдийн цуслан баригдаж байгаа юм тийм үү? Аа. За Баянгол дүүргийн иргэн тавхад орж пүрэвд орж нараас 5-7 нүрс Австралийн нүрснээс чанарын хувьд илүүч үнэн 2 дахин хямд. Алхол улсын импортлоход тээврийн зардал нүрснээс өндөр болох тул ашиггүй боловч хэрэгцээтэй болохоор импортлч л байгаа. Зөвхөн нүүрс тээвэрлэх учраас нүүрс импортлж байгаа улс төмөр замаа байгуулж тээвэрлсэн ачааны мөнгөөр зардал нь өх боломжтой.
стратегийн том ордын гадаадын компанитай биш засгийн газартай хилцээр хийвэл манай усад маш их ашигтай байх тул төр засаг эрдэмтэд эдийн засагчид анхаарч бодлоготой хандъя гэсэн ийм иргэдийн загтал бас ирж байгаа юм байна. За чиний мессенжер болохгүй л энэ үү? За болцлоо нэг. За төрөний хүмүүсийнх бол уншигдчих амжиг хүмүүсийнх. Дахиад бичээрэй ирэх байхгүй байна. За орой минь төргийн амжилт төсөө 60 цумын захирал бүрүүчл 2013 онд аудитын газраас өрөг дүгнэлтэд авилгалтад тэмцсэн газраас хуйлуу зурцсан тогтоогт нь шалгагдсан. Боловсролын газрын 2014 оны үр дүнгийн гэрээгээр дутагдтай дүгнүүлж шүлөөлүүлэхээр өргөн баригдсан. Аймгийн дотоод хяналт шинжилгээний тасгаар хангалтгүй шалгагдчих 2015 онд дахин аудитор төсвөө 2,558,808 төгрөгийн кубтай завшиж 39 сая төгрөгийн өмч хөрөнгө өргөдүүлсэн нь тогтоогдоод байхад аймгийн засаг дараа хамгаалаад байгаа нь хачирхалтай гэсэн сэтгэл иржээ. За, Булган аймгийн Булган сум 1-р багийн иргэн Алтанхүү Монгол комьюнити 2-т гэсэн захиа бичсэн бай. За, сайн бацхан өнөөдрийн мэндийг хүргэе. Би хаяа танаа нэвтрүүлгийг үзээд их зүү гэж боддөг юм а. Гэхдээ хилэн талангуу шударга ярьдаг та хоёрыг минь хорлох вэ гэж болгоомжтой явдгаар хэлий. Бидний энэ сайхан Монгол их хөрөн минь хааша яах гэж ямар хөгжлөөр хөгжих гэж зүтгээд байна вэ? Хаасаг амьдрал их хүнд хэцүү болж байхад жирийн нэгэн малчин би сэтгэл зовон энэ Монгол орно яаж сайхан хөгжүүлэх үү гэж шаналж явдгаа бичэн сэтгэлээ онгойлгож суунаа. Манай хам бол 6 дунд хүүгээ малчин болгож мал маллан манай гал голомтыг авч явахгүй бол энэ сайхан Монгол усын малыг хэн маллаж мал аж ахуй хэн хөгжүүлэх юм бэ гэсээр малчин болгосон. Би өөрийнхөө малыг чадлын хэмжээнд тохируулан өсгөж ар гэр амьдралаа зүв зүйтэй авч явж үр хөвгүүдтэй зөв хүмүүжүүл зөв хүн бэлдэж чадвал энэ улс их орны хөгжилд оруулж байгаа агуу их хувь нэмэр гэж жил боддөг юм. Ингээд би өөрийнхөө саналыг бичье. Эрхэм хүндэт төрийн түшээдээ. Та нар энэ төрийн өндөрлөгт гарсан байгаа үед зүв зүйтэй ажил санаачлан зүтгээч. Хожим хоочдын амьдрал хойч үед чинь буян болж сайн сайхнаар дуурсан дуудлаж явах алдар нэрийг мөнхлөн үлдээгээч. Монголын ард түмний амьдрал хувь заяа та нарын гарт байна шүү. Санаачлага нэг. Зөв санаачлах, санал гарган ажиллаж байгаа гишүүдийг шагнан урамшуулж зэрэг дэв нэмэх. Хоёр, их орондоо хохиролтой буруу санал гарган бусдын гэрчлэлд орж ажиллан алдаа гаргагчийг шийдгэн буруушаач олонд таниулах. Гурав, хий хоосон суудлын эзэгэн бусдын ам харам буруу саналд даран ашиг хонжоо хайгч нарыг бүр илүүгээр шийтгэх. Дөрөв, ажлаа мэддэг боловсон хүчин ажилчин албан хаагчдыг намчирхан ажлаас халахгүй байх. Тав, Монгол залуучуудыг ажлын байраар ханган ажилтаа болгож хариуцлага гэрчийг хаасайгүй чанга мөрдөх. Тэгэхгүй бол Монголоор дүүрэн хятад боллоо. Арайчтэй. 6. Мөнгөний инфляцийг нэг түвшинд барьж чадахгүйгээс хойш тэтгэвэр тэтгэмжийг нэмэхгүй бай. Цалин тэтгэвэр авдаггүй хичнээн хүн байгаа бол тэдний гэрт хичнээн хүүхэд байгаа вэ? 7. Халамжийн нэртэ өгөлгийг ард түмэнд битгий өг. Залах уу хойр гараа тосогч сул дор ард түмэн боллоо. Шин залуу малчдыг дэмжих тууштай арга хэмжээ авч малчдын залуу халааг нэмэх, газар доорх алт эрдэнэсээ баг ухаж хөдөө аж ахуйг сайн хөгжүүлэх гэсэн саналуудыг биччихэ. ТВС-ийн хамт олон болон та хоёртоо сайн сайхныг хүсье гэсэн байна. За. За манайх сая байрны мөнгө төлсөн чинь тогны мөнгөндөө зургатын 1100, байрны мөнгөндөр бас зургатын хурамчгээд 1100 ямар учиртай юм болоо? Уг нь хөгжөөд янз бүрийн кабел ихсэл байх юм. Та тэднээс авч болдгүй юм бах та гэсэн бай. За таван шард байдаг аптаун вилла хотхны байрны мөнгөө үргэлж золзоё гэдэг хүний хувь хүний дансанд 4 жил төллөө. Улсын комисс одоо болтол аваагүй. Зөв үүнийг анхааралтай авч холбогдох хүмүүст нь хэлж өгч туслаач ээ гэд. Улсын комисс хүлээж аваагүй байранд хувь хүний данс бол байрныхаа мөнгийг тушаасаар л байгаа юм байна л да. За Монгол комьюнити хөтлөгч залуустай ажлын амжилтыг хүсье гэж миний би эргэн дандан 4 сарын 20-ны өдөр Номон клиникийн захирал Жанчуу гэхдээ нэг асуудлаар уулзахаар очоод жижүүрээс даргын нарийн бичгтээ яриулаад холоос явж байгаа настай хүн дахиж ирэхгүй боломжгүй тул хүлэн авнау гэд хүсэлт тавиулсан эцсээ хүлээж үлдсэн. 1 цаг 1-3 цаг хүлээсний дараа Жанчуу захирал ажилтаа ухраас явсан гэд уулзсангүй. Нягтлан ирж би асуудлаа танилцуулан даргатай чинь 1 минут уулзъя. Манай хөгшин урд нь Номон клиникт ажиллаж байхдаа утлагын аппаратаа зарж байсан бөгөөд түүний төлбөр болох 350 сая төгрөгийг одоо хүртэл өгөөгүй. Түүнийг нь авах гэж яваа гэтэл маргааш иргсэн бөгөөд буцаж дуудаж аппарат чинь манай агуулгад байгаа хэрэглээгүй буцааж аваа гэсэн бөгөөд хүний ямыг авч хэрэглэж хэрэгэлчээд хэрэглээгүй 10 жил байна гэж байх уу? Энэ юу гэсэн үг вэ гэж. Иргэнийх нь хаяг болохоор хан уур дүрэг нисэх 9-р хорооны иргэн данзан гэж байгаа юм биш. Утасны дугаараа бичээд ийм захиа бичиж ирүүлсэн юм байна. За элгэмж 50 кг хүрсэн ч бай, хүрээгүй ч бай, заавал татвар авах гэх юм аа. Асуухлаар тийм захирамж гараагүй гэх юм аа. Тэр шууд юм гэсэн байна. Одоо тэгэхээр бас өөрснөө энэ хууль дүрм журмын бас судлаад үзэх хэрэгтэй байх тийм шуудангийн одоо асуудлыг нь Google дэж хайгаад ч юм уу тэгэл хараад үзчихвэл бас.
За 55 нас юм байна шүү. Засаад хилээд өгөөрэй гэсэн нөгөө Архангай асуудал юм байна л. Архангай аймгийн хөдөлмөрийн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төсөлтөө насын хязгаарлалт тавьж 35-аас 55 насны 55-аас дээш насны үйлдвэрлэлд эхэлж байгаа хүмүүс яахулж байна. Энэ талаар холбогдох гэж байна. 35-аас 55 насны хүмүүст л одоо нөгөө юу үйлчлэгийг үзүүлээд байгаа юм байна л. За налах дүүргийн 5 дугаар хороо гандан хожоогоос гэж байна. Тийм байна. Тийм байна. Хожоо гэдэг иргэнээс цагтл ирсэн юм байна. За Монгол төмнийхээ дуул Монгол комментийн хоёр хүүхдтэй баяр хүргье. Төрийн минь сүлд өршөө гэж. Миний би налахын 5 дугаар хороо гандангийн амын 1-ийн 10 тоотод оршин суудаг. Би дорнын толдор 108 настай, охин 66 настай, гэрт амьдардаг, байнгын асарганд байдаг юм а. Залуу дамд насандаа 30 гаруй жил улс их орондоо хөдөлмөрлөж явсан, мал хөрөнгөө нэгдэл нийгэмжилсэн, одоо гэртээ ус түлээ зөөж, хаглаж, бутаргаж, хөрөөдөж амьдралаа залгуулах боломжгүй болоод байна. Монгол улсын ерөнхийлөг жилбэгт орчин нийслэлийн засаг дарга Батбүүл нарт тус бүрт 2 удаа өргөдөл өгөөд орон байрны тусалцаа хүссэн боловч мөнгө хөрөнгөний бололцоо байхгүй гэж хариу өгсөн билээ. Төрөөгүй хүүхдэд төмөр үлдгий бэлтгэн гихчээр 3 сая төгрөг иргэдтэй орон байр өгч олон арван сая төгрөг олгож байж болж байгаа. Монголын өрс маш олон болсон баярлаж л байна. Би 9 удаа төрсэн их хүн юмсаа. 9 удаа төрсэн их хүн юмсаа. Ганц хоног сар жилч гисэн амар байж бурхан болох юмсан гэсэн бодол байна. Төрийн минь сүлд өршөө залбирч хөвтнэ гэж байна. Налахын 5 дугаар хорооны иргэн өндөр настан хожоо гинэ 108 настай хүн гэдэг ерөнхийлөгч хотын дарга хоёрт 2-2 удаа хүсэлт гаргаад байдгүй. 108 настай хүн Монголд олон байхгүй шүү дээ чаавс. Одоо энэ хүн төлөө нүсээ хаглан охин нь одоо 60 гарцсан хүн гэхэр чинь цотрохонд байгаа шүү дээ. Тэгээд энэ налах дүүргийн засаг дарга өдрөдөхгүй засаг дарга гэж одоо тэгээд ийм нөхцөл байдалтай дарга өөрийнхөө асуудлыг зэгцлэхгүй ямар хүний асуудал зэгцлэх вдэ. За зам ашигласны дотор аваад байна. Энэ зөв юм уу гэсэн байна. Ер нь цаг болчихж байгаа юм байна. Тий. Татвараа төлөх татвар ийм төрлийн татвар гарсан та нийслэл хотоос орж гарахдаа нөө товчодуудаар мөнгө төлдөг гэсэн бол энэ төлбөрийг төлөхгүй. Улаанбаатар дугаартай машин бол Улаанбаатар хотод мөнгө төлөхгүй тэгэл явна л да. За, тав гэргийн Монгол коммент нэвтрүүлгийн төгрөлд өндөрлж байгаа үзэгчтэй. Та бүгдийн санал сэтгэлд ялангуяа өнөөдөр хэвд бол бас боломжийн олон цагтлын ард гарлаа. Хэрэгтэй авмаар бодмоор олон санал санаачлагууд бас Монголын минь ард түмнээс гарчээ. Хамгийн гол нь бас авч ухамсарлаж тэр одоо хаягдсан эзэддээ хурц нэгэн зүйлээс нь бас хариу буцаж ирээсэ билээ гэсэн хүсэл байна. Маргааш бүрүүгаргийн Монгол коммент 18 цаг тэгтэг минутад энэ эндэр дээрээс үзэгч таахын шууд хүрнэ. Тэр болтол одоо Монгол коммент хаягууд бол нээлттэй хэвээр үлдчихэж байгаа шүү гэдгийг дуулгая. Ураг эхлэх үү. За. Монгол комментэд нэгдцгээе.